боломж нь тэр болоод итгэв. Тэгсээр хагаад аажим нэмэгдэх байлгүй гэж л бодож байна. Өөрөө тэтгэвэр хэдийг авдаг вэ? Тэтгэвэр би хамгийн доотлоор 689-ээр авдаг тий. Тэгээ одоо нэмэгдэхээр нэг 700 идэл болох юм да. Тий. Инфляц нэмэгдэг байсан бол яг бол инфляц нэмэгдсэн чинь тэрийг уйлдуулаад. Би одоо өгснийг аваад угаасууж ил гэж бодож бид нар дийлэхгүй шүү дээ. Ягаас дийлэхгүй шүү дээ. Тийм учраас өгснийг аваад л тэгэл сууж байна. Дээд төвчнөө нэмэхгүй доод төвчнөө нэмвэл зүгээр юм шиг санагдаад байгаа юм. Миний бодлоор бол тэгж л бодож байна. Тэгтээ миний хувьд бол нэг сая гаруй төгрөг авдаг. Тий. Тэгтээ бол тэдний тэтгэмжийг нэмсээ л гэж бодож байна. 2 саяас дээш хэдэн хүн авчих. Тэр тэл бас харах заах. Тэрээс бүгдөө нь сая 500 болгоно гэж утгагүй ч. 5 сая авч байгаа улсууд хэдийг нэмэх вэ? Тэднүүд 600 мянган төгрөг авч байгаа сая 500 болчих жоох тийм. Тэрийг л ялгаж салах хэрэгтэй байхгүй. Одоо бүр хоосон байснаас тий яах вэ одоо тий тэгтээ хүртээмж маш муу бараг л эмэндэж болдог. Тэр хүүхдүүдээс нэг 5 цаас аваад идэх юм авдаг да бараг. Тэр мөнгө маань бараг өөртөл эмэнд л явдаг.